Оройн мэнд үзэгчдээ, өнөөдрийнхөө гайхамшигт номыг эхлүүлж байна. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэг маань энэ сарын тусгай дугаар буюу дүрстэй дугаар ирж байгаа. Тэгээд дүрстэй дугаартай маань хамт байгаа танд маш их баярлалаа. За, урьсанд баярлалаа. За, манай студид маань зочин байгааг та анзаарсан байх. За, өнөөдрийн энэ сарын зочин та өөрийгөө манай сонсогч үзэгч нарт танилцуулж өгнө үү? За, тэгэлгүй яах вэ? За, сайн байцгаана уу? Миний нэрийг Оюунгэрэл гэдэг. Тэгээд Солонгос улсад ажиллаж амьдраад 6 дахь жилдээ болж байгаа хүн байна. Тэгээд өнөөдөр MD1 радиогийн гайхамшигт ном нэвтрүүлэгт оролцоод ямар ном уншсан тухайгаа ингээд та бүхэнтэй хамтдаа хуваалцахаар энд суусан байна. За, хоёулаа хамгийн эхлээд номонд хэзээнээс дуртай болов оо? Хэн нөлөөлвөө? Бас ямар хөө төрлийн ном шиг хоёулаа энгийн гоё ярианаас эхлээд ярьцгаая. За, би бол номонд бага багын л ер нь их дуртай хүүхэд байлаа. Тэгээд ямар хэмжээнд дуртай байсан бэ гэхлээр кино үздэг штэ хүмүүс. Кино үзвэл ингээд киноны үйл явдал ингээд нүдэнд ингээд дүрслэгдээд үлддэг штэ. Би ном уншихаараа яг тийм кино үзэж байгаа юм шиг ингэж нүдэндээ харж уншдаг. Тэгээ дараад нь би ямар нэгэн одоо ном уншсныхаа дараа тэрийг ингээд буцаад хүмүүстэй ярихдаа энэ би номноос уншлоо, киноноос үзлөө гэж одоо юу гэх андуурах хэмжээнд тэгэж нөгөө нэг номонд их дурладаг. Тийм хүүхэд байлаа. Багасаа л ер нь номонд их дуртай байсан. Манай гэр бүлийнхэн бүгдээрээ л ер нь. Тэгвэл бараг үсэг сурснаас хойш бага ангиасаа эхлээл ном уншсан. Тэгээ штэ одоо нөгөө нэг бага ангийн нөгөө сурах бичиг дээр байдаг янз бүрийн шүлэг мүлгнүүдээс авахуулаад нөгөө нэг шаахай байхайтай бүгдийг цээжлээл явдаг байлаа шүү. Та ямар төрлийн ер нь номнууд ихэвчлэн унших дуртай вэ? Зохиолын ном, уран зохиолын ном юм уу, роман гэдэг штэ, ботууд байдаг штэ, тийм цуврал. Тэд нарт ер нь их дуртай. Тэгээд Монгол тийм нөгөө нэг гоё сайхан тийм зохиолын номууд их олон байдаг штэ. Дотор нь түүх, тэ улсын минь соёл ч гэсэндээ тухайн үеийн нийгэм ч гэсэн агуулсан байдаг. Нэр дурдах юм бол одоо Тунгалаг Тамир, Халуун салхи ч гэдэг юм уу те гэх мэтчлэн номнуудыг бол ингээл бараг 10 жилд тэд нар чинь ер нь их цузаан 2 3 боттой. Тэгээд цувруулаад уншдаг байлаа. Тэгвэл таны ширээний ном гэж ямар ном байдаг вэ? Ширээний ном би одоо гадаадад амьдарч байгаа болохоор номын сан ингээд байгуулах их боломж багатай. Эх орондоо номын сан. Тэгээ гадаадад байгаа хүмүүс ер нь их тэрийг ойлгох байх гэж бодож чинь байнга ингээд нүүх хэрэгтэй бид нар чинь. Тэгээ нэг газараа ингээд удаан амьдрах боломжгүй янз бүрийн шалтгаанууд байгаа учраас тэгээд номнуудаа ингээд сайн цуглуулж чаддаггүй. Тэгээд ямар ч байсан байнга байдаг номнууд гэх юм бол тухайн үедээ байлгаж байгаа л тэгээ буцаагаад нөгөө нэг Монгол руу ингээ явуулчихдаг гэх юм ингээд сайхан каргонд ингээд боож хийгээл явуулдаг. Тэгээ тийм номнууд энэ тэгээд би Христэд итгэдэг хүн л дээ. Тэгээд нөгөө нэг хэзээ ч надаас салахгүй номны нэг бол Библи байдгийн ариун Библи байна. Тэгээд өөр олон тийм сайхан номнууд байна. Тэгээд сүүлийн үед номын санд байгаа одоо номнуудыг гэх юм бол ойролцоогоор одоо 50 60 ном байна л даа. Тэгээд тэр дунд хэний ном хамгийн олон ном байгаа нь хамгийн олон ширхэг байгаа нөгөө нэг сэтгэл зүйч Наранбаатарын хэд хэдэн номнууд байгаа надад. Жишээлбэл бас гоё номнууд нэлээд гарсан. Тийм. За. За, маш их баярлалаа. За, тэгвэл өнөөдрийн нэвтрүүлэгт маань одоо доор гарчийн дүрсэн дээр амьдралыг өөрчлөх энх цэгц ба түүний гайхамшигт ид шид гэсэн энэ номыг сонгосон байна. Яагаад бас энэ номыг сонгов? Энэ сарын эхлэл ном бас нэлээн эрчтэй, эмх цэгцтэй эхэлж байгаа шиг байна миний анзаарч байгаа. Тэгэхээр харин нэг эмх цэгцтэй амьдрах тухай ном байна лээ. Би энэ номыг яагаад сонгох болсон бэ гэхлээр их өнөөдөр бол уншсан их олон номнуудаа бодож үзэж байгаад тэгээ хамгийн сүүлд би нөгөө нэг уншсныхаа дараа хэрэгжүүлсэн номны тоонд орж байгаа л доо. Тэгээ тийм болохоор нэг ямар нэгэн сургамж авахар ном уншингуутаа тэрийгээ зөв уншаад өнгөрсөн тухайгаа ярьснаас илүүтэйгээр би өөрийнхөө амьдралд хэрэгжүүлсэн учраас түүнийгээ ярихад арай илүү дөхөм байх болов хүмүүс ч гэсэндээ ятгалга болж чадах болов гэж бодож сонглоо. За, тэгвэл баярлалаа, маш гоё чухал ном сонгосон байна. Энэ ном орчуулгын ном байгаа. Дэлхийн 40 гаруй хэл дээр орчуулагдсан гэдгийгсэн бас номын тухай болон зохиолчийн тухай бас товчхон танилцуулаад хоёулаа агуулга руу орох уу. Тэгэлгүй яах вэ ингээд энэ доор харагдаж байгаа. Тэгээ би ч гэсэн ингээд бариад сууж байна. Тэгээд энэ номын зохиогч нь Япон эмэгтэй байна лээ. Тэгээ нэр нь болонгуут Мари Кондо гэдэг. Тэгээд монголоор бол ингээл орчуулсан юм байлаа. Тэгээ яг японороо юу гэж дуудагдгийг би мэдэхгүй байна. Тэгээд монгол хэл дээр болонгуут 2016 онд. Орчуулсан юм байна лээ. Тэгээд орчуулсанаас хойш Монголд ч гэсэндээ маш их эрэлт хэрэгцээтэй номны тоонд орсон гэж би сонссон. Тэгээд манай нэг дүү энэ номыг бүр учиргүй надад магтаад. Тэгээд би анх тэр мэдээллийг олж аваад тэгээд уншиж ээж билээ. Тэгээд энэ зохиогч эмэгтэй болохоор зүгээр ингээд энгийн хүмүүсийн ойлголтоор бол гэр цэвэрлэхийг аргыг заадаг одоо хүн шиг одоо тий анхны имиж бол анхны имиж бол тийм хүмүүс бол гэр цэвэрлэхийг бас сурах шаардлагатай юм уу гэж бодохоор хэмжээнд тий нэг тийм одоо зүйлийг заадаг ч гэсэндээ анх 5 настайдаа тийм эмэгтэйчүүдийн эсвэл нэг гэр орны тавилга мавилгатай холбоотой сэтгүүлүүдийг их уншдаг байсан гэнэ. Тэр настай. 5 настайдаа. Тэгээ тэрнээс хойш ер нь тэгээд л эмх цэгц гэдэг юмыг ингээд бүр ингээд биед нь шингэсэн гэх үү гэдэг юманд ингээд бүх амьдралаа зориулаад ирсэн хүн байна лээ. Бас зохиолч нөгөө зургийг бас судалгаа хийж байхад харахад яах аргагүй залуухан эмэгтэй байсан л даа. Тэгээ ямар мундаг ийм залуухан байж гэдэг бол одоо 5 наснаасаа эхэлсэн эмх цэгц байгаа ном бол ахаас өөр яах вэ? Харин тийм байна лээ. За тэгвэл хоёулаа дараагийнхаа юу руу оръё. Асуулт руу оръё. Хэзээ уншив аа энэ номтой? За 2000-аас хойш хэзээ уншив. Магтсанаас хойш ер нь бараг сарын дараа уншсан байх шүү. Гяс олж авсан байх. Тэгсэн гяс олж авсан. Тэгээд 2017 оны намар уншсан шиг санагдаад байна. Тэгээ намар уншсан. Ер нь одоо нэвтрүүлгээс нэг жил орчмын яг үнэн тий нэг жил орчмын өмнө уншсан. Номны тоонд орж байгаа. Тэгвэл энэ номыг бас унших болсон шалтгаан тэр дүүгийн ятгалаг магтаал их нөлөөлсөн байх нэ. Угийн нөгөө номонд дуртай хүн чинь хэн нэгэн хүн ингээд энэ ёстой сайхан ном байлаа гэвэл хамгийн түрүүнд ингээд дотор бодогддог юм, за би заавал унших хэрэгтэй юм байна гэж бодогддог гэх юм уу, зүгээр ямар утга агуулгатай ингээд сонсоод өнгөрөхөөс илүүтэйгээр нэг юм сонирхолд татагддаг учраас ер нь тэгэж бодож уншсан ном нэлээд олон байгаа юм л даа. Хүмүүсийн ам дамжиж сонгож уншсан номнууд. Тэдний нэг нь. Олуулаа бас нэг олуулаа хэлэлцвэл буруугүй гэдэг шиг олон хүний санал бас дүгнэлт таны уншихад чинь ч гэсэн айгүй тийм нөлөөлсөн байхаа гэж бодож байна. За тэгвэл хоёулаа энэ номноос яг юу юу сурваа гэдгийг бас та. Номноос сурсан юм бол эмх цэгц гэдэг зүйлийн талаар. Тэгээ би ер нь бол энэ номыг номон дээр гэр оронгоо хэрхэн эмх цэгцтэй байлгах тухай ерөнхийдөө гардаг байгаа байхгүй. Тэгээд нийтдээ юм таван бүлэгтэй. Тэгээд таван бүлэгт ангилангуутаа тэгээ би болонгууд өөрийнхөөрөө дөрвөн хэсэгт ангилчхаад байгаа энийг. <laughs> За нэгдүгээрт нь болонгууд зэрэг ингээд за зүгээр энгийнээр ингээд гэр оронгоо цэгцлээгүүд эхнийх нь би болонгууд зэрэг нэгтгэж цуглуулах гэдэг юмыг хийх хэрэгтэй юм байна гэдгийг энэ номноос их ойлгож авлаа. Эхлээд надад юу байна? Тэр болгоныгоо бүгдийг нь ингээд нэг дор цуглуулах гэх юм уу? Бүгдийг цуглуулаад гаргаж тавих ингээ хэрэгтэй юм шиг байгаа. Тэгээд бүгдийг цуглуулсныхаа дараагаар дараад нь нэг ангилж ялгах гэдэг одоо тэр одоо юу шат руу би одоо шилжүүлээд байгаа. <laughs> Тэгээ ангилж ялгана. Тэгээ ялгахдаа яаж ялгах вэ гэхлээр цүнхийн цүнх чигээр нь, гутлын гутал чигээр нь. Тэгээд одоо юу гэв ингээд цамцын цамц чигээр нь, оймсын оймс чигээр нь ч юм уу ингээд ингэж одоо манайхан шиг өвөл зун хавар намар гэж ангилахгүйгээр тэгээд бүгдийг сайхан ангилж ингээд төрөлжүүлж ингэж ялгасныхаа дараагаар дараад нь энэ надад зайлшгүй хэрэгтэй юу үгүй юу гэдгийг шийдэх одоо тэр үе шат байгаа. <laughs> Одоо энэ хувцас, энэ цамц, энэ зүйл надад одоо үгүй ингээд миний одоо надад байх зайлшгүй шаардлагатай юу гэдгийг одоо сайн одоо нэг бүрчлэн одоо барьж үзэж, эргүүлж үзэж, тойруулж үзэж, өмсөж үзэж, өмсөж үзэж те энэ чинь хүний жин өөрчлөгдөж байна те их олон юм өөрчлөгдөж байна. Тухайн үед гоё санагдаж байсан жижигхэн юм зураг өнөөдөр ингээд харсан чинь ингээд тэдэн жилийн дараа харсан чинь нэг жоохон хүүхдийн шиг санагдаж байна те. Тэгээ ер нь энэ надад байх зайлшгүй шаардлагатай эсэхийг те дараа нь ингэж ялгасны дараагаар ингээ хаяж цэгцлэхэд энд их зориг хэрэгтэй л те. Ер нь их асар их зориг хэрэгтэй. Тэгээд хамгийн сүүлд болонгуут зэрэг үлдсэн байгаа зүйлсүүдээ эмхэлж байрлуулах гэдэг одоо тэр дөрвөн одоо шатлалтайгаар би энэ номыг уншсныхаа дараагаар орон гэрээ цэгцэллээ. Одоо ингээд зураг доор гарч байгаа. Аа тийм үү. Би тэгээд магадгүй ингээд та нар харж байгаа бах тэр ингээд зурган дээр болонгуут ингээд хэсэг хэсгээр би надад байгаа би ч одоо ганц айгүй ингээ олон ингээд ам бүлээр ингээ амьдардаг айл биш штэ. Тэгсэн тэгээд дээрэс нь ингээд хүний нутагт хүний байранд ингээд түр зуурын гэрээтэйгээр тэгээ ингээ амьдарч байгаа хэрнээ надад ингээ байгаа хувцаснууд юм уу ном дэвтэрнүүд юм уу ингээ бүгднийг ингээд цуглуулад тавьсан чинь зөвхөн ингээд хувцсны төрлүүдийг ингээд нэг бүрчлэн ингээ би тоолж байгаа байхгүй ширхэчлээд 560 хэдэн ширхэг хувцас байсан. Тэн дотор. За яг нийлээд оймс тийм орно шүү дээ. Оймс орно ингээд хүзүүний ингээд алчуунаас авах бүгд л орно л доо. Ер нь бол бүгд орно. Хувцсны төрөл одоо гинж минж иймэрхүү юм орохгүй. Гинж аксессуар юм уу тийм юм бол орохгүй. Тэгээ гутал орохгүй, цүнх орохгүй, тэгээ нэг тиймэрхүү юмнууд нь орохгүй. Тэгээд энэ одоо нэг жижигхэн ганцхан биед те. <laughs> Ямар ч олон ширхэг юм авч явдгийн. <laughs> Тэгээд цүнхнүүд ч гэсэн тэр одоо харагдаж байгаа бах. Тэгээд цүнх ч гэсэндээ ингээд та нар ингээд тэнд харах юм ийм дөрвөлжин юм нэг юм хар цүнх байгаа. Тэгээд тэр цүнхийг би ингээд наадахыг чинь би Солонгост ирснээсээ хойш 5 дахь жилдээ цэгцэлсэн гэж бодохоор тэр цүнх надтай хамт бараг 4 жил гарan болсон байгаа байхгүй юу. Тэгэхэд би тэр цүнхийг бараг 2 удаа хэрэглэсэн үү хэрэглээгүй юу байдалтай байгаа байхгүй юу. Тэгээд би тэгсээр нэг яагаад байлгаад байдаг вэ гэхлээр дөнгөж ирснийхаа дараагаар Түндэмүний дээд талын нөр байдаг юм цүнхний зах байдаг шүү дээ. Засаг байдаг шүү дээ. Тэнд очиод тэр чи юм надад нэг худалдагч нь учиргүй магтчихаагаад. Тийм ийм савих мавих яасан гараар ингэж ирсэн мэрсэн энэ тэр мэр гэж байгаад би 100 хэдэн мянган воноор авч ирсэн юм байгаа юм. Тухайн үед чи одоо ингээд Монгол мөнгөөр 300 дэд одоо за би хэрэндээ айгу үнэтэй цүнх өөртөө авчлаа гээл те 6 жилийн өмнө чинь те аа. Тэгээд эгээ аваа гэртээ ирсэн чи яг үнэндээ өдөр тутам ямар ч тийм хэрэглэх боломжгүй юм байгаа байхгүй юу. Тэгсэн хэрнээ би ингээд хэрэглэхгүй хэрнээ ингээд байлгаад байгаа шалтгаан нь үнэтэй авсан болохоор тухайн үед л өөрийгөө аймар үнэтэй авчлаа гэж одоо бодсон болохоор. Тийм шүү дээ, үнэтэй авсан байж шүү дээ. Хаяа хаяж чадахгүй, хүнд үгүй өгч чадахгүй нэг тийм нэг хүний нэг юм байдаг юм байж. Гэх мэтчлэн одоо айгу ингээд цугларсан зүйл би одоо ганц цүнхэн дээр жишээ авч байгаа ч гэсэн те ингээд тиймэрхүү зүйл олон байгаа байхгүй юу. Тэгээд ийм нэг наа чи нэг ийм нэг би бүр тэрийг хараад тоолоод би өөрөө бүр их гайхсан зүйл нь юу вэ гэхлээр санхүүгийн ч гэсэн одоо би ингээд зөв хэмнэлттэй амьдардаггүй юм байна гэдгийг би хугацаа цэгцлэх явцдаа би маш сайн ойлгож авч байгаа. Тэгээд тэр нэг ийм дэрко байгаа. Дэрко эмэгтэйчүүдийн дэрко. Тэгээд шилэн дэрко. Шилэн дэрко ийм дөрвөлжин ийм жижигхэн жижиг. Тэр шилэн дэрко болонгууд зэрэг надад 17 ширхэг байсан байгаа байхгүй юу? Тэр өдөр ингээд тоолсон чинь тэгээ би гайхаад яагаад надад 17 ширхэг байдаг билээ? Яагаад ийм их байгааг би мэдэхгүй. Жилд нэг намар нэг 2 3-ыг өмсөөл өмсөж байгаа шүү дээ. Тэгээ нэг хавар нэг 2 3-ыг өмсөөл өмснө. Тэгээд л болоо өмсөхгүй. Ааха. Тэгсэн хэрнээ тийм олон ширхэг байгаагийн шалтгаан юу гэвэл тэр чинь ингээд Түндэмүний нөгөө нэг ингээд бөөний тийм дэлгүүрийн Түндэмүн их учиртай. Бөөний дэлгүүрийн ингээд тэр хэсгээр явхаа. Тэр чинь ингээд ийм хайрцагтайгаа ингээд бөөнөөрөө ингээд зарахаар дотроо ийм 12 ширхэгтэй юм чи лөө 15 мянгаар зарагддаг байхгүй юу. Тэгээ бид нар ингээд Панижам ч юм уу нөгөө GS ч юм уу орох юм бол нэг ширхэг 3500 ч юм уу тийм байдаг штэ. Тэнгуут зүгээр л би нөгөө ингээд зуршлаараа гэх юм уу ингээд нүдэнд харагдангуут нь тэрнгээр явах талим нүдэнд харагдангуут за дараа нь хэрэгтэй гээд л аваад тавиад байдаг юм шиг байгаа байхгүй юу. Тэгээ гэх мэтчлэн одоо ингэж цуглуулдаг ингээ юмыг ингээ цуглуулдаг. Тэгээ хэзээ хэрэглэх нь тодорхойгүй, хэрэглэх ч юм уу үгүй ч юм уу зүгээр л ингээд юмыг байж гэх мэтчлэн одоо ингээд хамаг одоо болж бүтэхгүй юм ал яриад байна л даа би. Гэхдээ яг нөгөө ойлгуулах гээд байна шүү дээ. <laughs> Тэгээ гэх мэтчлэн ингээд маш их цуглардаг юм байна гэдгээ их ойлгож авсан. Тэгээд ер нь ингээд мөнгө зарцуулалт гэх юм уу санхүү зарцуулалт гэдэг юм ч гэсэндээ хувцаслаа эмхлэх явцдаа ер нь би юунд илүү их одоо ингэж санхүү зарцуулдаг юм бэ? Хэрэгтэй хэрэггүй юманд хэрэг зарцуулдаг юм байна гэдгээ ч гэсэн ер нь их тийм дахин нэг харахад тусдаг юм болсон. Гэх үү дээ. Сурсан юм бол одоо яриад дуусахгүй их байгаа юм байна шүү дээ. За тэгвэл хоёлаа хэрэгжүүлсэн юмнаас бүр илүү тодорхой ярья л та. За ийм их юм ингээд явах орж гарах замдаа Монгол 500 байдгийг хэлэх үү олон л орж гарна шүү дээ тэндээ мөнээр. Тэгэхээр та яг ясаа хувцаснаасаа эхэлсэн байна 500 хэдэн төгрөг гэвэл миний хувьд л за би чинь юу илэхэр бас минийх дөхөж магадгүй ч юм шиг бас бодогдчихлаа. Тэгвэл хоёулаа яг тэр дундаас одоо юуг нь болчих вэ? Юуг нь бас одоо үргэлжлүүлэн тасралтгүй яг өөр дээрээ хэрэгжүүлээд явах тийм дадал зөв дадал хэвшил болгож үлдээв тэр. Тийм нөгөө нэг тухайн үед ингээд сайхан ингээд цэгцэлж дууссныхаа дараагаар яг нөгөө нэг гол нь би юуг илүү их яримаар байгаа вэ гэвэл зүгээр ингээд энгийн зүгээр нүдэнд харагдаж байгаа нэг хэдэн ингээл гэр оронгоо цэвэрлсэн юм уу ингээл аар шаархан ингээл эмэгтэйчүүдийн ажил шиг ч юм уу тийм юмыг ингээд илүү гол ингэж ярина гэхээсээ илүүтэйгээр энэ номын зохиогч гэсэн өөрөө номон дээр бичсэн л байлаа л дээ. Тэгээд юу гэж бичсэн байлээ гэхлээр за би та бүхэнд эндээс харж өгье.. Түрүүн миний тэмдэглэсэн минь хаашаа явсан бэ гэхлээр за утга нь болохоор ямар утгатай юм байгаа вэ гэхлээр хүн ингээд энд байна. 11-р хуудсан дээр байгаа байна. Тэгээ юу гэж байгаа гэр орноо гайхамшигтай эмх цэгцтэй болгож чадвал тухайн хүний аливаад хандах хандлага, амьдралын хэв маяг түүгээр зогсохгүй амьдрал нь тэр чигээрээ ид шидийн гэмээр өөрчлөгддөг гэж бичсэн байгаа даа. Тэгээд энэ номны монгол орчуулга нэрний монгол орчуулганы нэр нь ч гэсэндээ амьдралыг өөрчлөх эмх цэгц ба түүний гайхамшигт ид шид гэдэг одоо ийм орчуулгатай ном байгаа. Тэгээд энэ зохиогч өөрөө энэ дээр бичсэн байгаа утгыг харахад ч гэсэндээ ер нь ингээд гэр орноо эмхэлж цэгцэлснээр хүний сэтгэл зүйд эсвэл амьдралд хандах хандлаганд те ингээд тодорхой хэмжээний нөлөө үзүүлдэг юм байна гэдэг тухай их яримаар байгаа юм. Тэгээд би болонгууд 7 бараг ингээд 7 хоног би ингээд гэрээсээ ингээд нэг олон ажил төлөвлөхгүй гарахгүйгээр өглөөрөөс орой хүртэл ингээд те ингээд гэрээг ингээд цэвэрлээс авахгүй дуртай хөгжмөө тавьчаал те. Эсвэл дуртай ямар нэгэн сонсох ингээд янз бүрийн лекц сонсох их дуртай. Тэгээд тэрийгээ ингээд шууд YouTube дээрээс тавьчихангуутаа л тэгэл бүх юмнуудаа нэг нэгээр нь буулгаал, эвхэж тавиад, буулгаал, эвхэж тавиад, богинолж тавиад, зургийг аваад тэгээ ялгааж тавиад те тэгэх явцдаа тэр нүдэнд харагдаж байгаа тэр энгийн одоо хувцснуудыг одоо тийм үү цэгцлээ зогсохгүйгээр ингээ оюун санааны хувьд юм уу? Тэгээ өнгөрсөн амьдралаа тэгээ өнөөдөр хүртэл амьдарч ирсэн зүйлсээ бодонгоо сэтгэл санааны хувьд ч юм уу цэгцлэх ёстой зүйл цийг ер нь их олон цэгцэлсэн юм шиг надад ингэж санагдсан. Тэгээд хүн чинь ер нь хэрэгтэй хэрэггүй хувцас ч юм уу янз бүрийн эд хогшил ингээд тээгээд гэртээ хадгалаад амьдарчдаг шигээ ингээд хүний зүрх сэтгэл ч гэсэндээ ингээд тэ аль хэдийн орхиж болохоор зүгээр л тухайн цаг үед нь үлдээгээд орхиж болохоор тэдгээр юмсуудыг ч гэсэн өнөөдөр хүртэл ингээд сэтгэлдээ яг л тийм хэрэггүй хог новш ингээд аваад амьдардаг тохиолдол хүнд олон маш олон байдаг юм шиг. Тэгээ би тэр үед юу аягүй санаж байсан байг бол тэр нөгөө нэг дэлхийн сууд өгүүллэгүүд ч билүү амьдралд хэрэгтэй тухай сургамжит өгүүллэгүүд үлээ тийм маш олон цуврал номнууд монгол хэл дээр их орчуулагддаг байсан шүү дээ. Тэр номон дээрээс нэг ийм түүх байдгийн. Тэгээ тэр түүхэн дээр олонгод багш нь ингээд хэн нэг нэг сурагчдаа хэн нэг нэг ингээд уучлахгүй байх одоо гэдэг ингээд хүний амьдралд хэр их ингэж тийм одоо ингэж ачаа болдог вэ гэдгийг ойлгуулах зорилготойгоор чи хэн нэгнийг гомдоосон юм уу эсвэл хэн нэгэн чамд ямар нэгэн муу зүйл хийсэн бол уучлахгүй байх болгондоо те ингээд ийм нэг төмөс ингээд нэг нэг уут өгөөд нэг нэг төмөс ингээд тэр хоолндоо ингээд төмөс ингээд нэмээд хийгээд тэгэж явсаар байгаад ингээд ойлээд нөгөө нэг одоо би одоо жишээ нь ингээд чамайг өнөөдөр ингээд хоёулаа ингээ мууцчингуудаа чи уучлахгүйсэн байсан ч гэсэндээ би тэр чи хүлээж авахгүй ингээд өнгөрч явчих юм бол зэрэг багшныхаа за нэг төмөс нэмсээр байгаад тэгээд хоног хугацаа өнгөрсөн нөгөө төмөснийх нь тоо ихсээд Тийм тэрийг өөрөө авч явдаг тийм. Байнга ингээд тэврээд явах хэрэгтэй болдог. Тэр тэрнгээр дамжуулаад ингээд бидний ингээд сэтгэл дотор те ингээд тийм одоо ингэж одоо энэ хүн төмөс ачаа үүрээл яваад байгаа юм шиг тийм юмнууд олон байдаг гэдэг тийм нэг өгүүлэг уншиж ирсэн юм би. Тэр ч гэсэн дээрээс нь үхирээд байдаг тэрийг авч явах хэрэгтэй байдаг шүү дээ. Тэр ч гэсэн ингээд маш их санаанд орж ил байлаа. Тэгээд яг гоо зүгээр нэг энгийн гэр цэвэрлэх яриа гэхээсээ илүүтэйгээр яг ингээд оюун санаагаа юм уу сэтгэл санаагаа тий амьдралдаа дахин нэг удаа нэг цэгцлэх тэр боломжийг ч гэсэндээ хүнд өгдөг болов уу гэж бодсон. Тэрнээс Оюунгэрэл эгчээсээ нөгөө зургнуудыг авчаад одоо энэ байдал чинь тэгвэл ямар болсон бэ гэж хармаар санагдаад асуусан. Тэгсэн чинь нүүсэн байсан. Тэгээд энэ өмнөх зүйл чи одоо нүүдэлчин удамтай. Монгол эмэгтэй болохоор тэгэл нүүгээл явж байна. Тэгээ дараагийн нөгөө нэг before and after гэж байдаг шиг дараагийн зургийг танд үзүүлж чадаагүй ч гэсэн тэгээд таныг нүүж явдаг юм чинь мэдээж бас өмнө нь гэр лүүгээ орохдоо одоо мэдээж олон ачаагүй л орж таарсан байгаа. Нүүх болгондоо та ямар их ачаатай явдаг болж байгаад дараагийнхаа нүүлт одоо энэ номын дагуу гэрээ цэгцэлснээс хойш ямар өөрчлөлт гарсан бол оо? Тэрийг бас сонирхож байна. Ер нь бол хамгийн түрүүнд ямар нэг юм авахдаа ямар нэг юм саглуулахдаа энэ надад яг одоо үгүй энэ нэг жилийн хугацаанд энэ ойрын хугацаанд зайлшгүй хэрэгтэй юу гэдгийг ер нь эхэлж боддог болсон. Тийм тэгжээж дараа нь одоо зүгээр нэг хөөрхөн харагдаад юм уу гоё харагдаад юм уу. Хямдрал зарлаач. Аа. Нэг хошин шог дээр гардаг штэ. Юу лээ? Чам юу юм энэ балаа чамд байгаа гэдэг чинь наадах чинь юм өсгөж авсан юм уу ямар гэдэг шиг одоо бид нар чинь нэг жоохон хаа яа гэдэг юм шиг байлаа штэ ер нь тий. Хямдрал гэдэг юм итгэж зориулсан үг мүг гэж байдаг шүү. Тэгээ тийм зуршилтай болсоо ер нь тэгээд их тэр зуршлаа их хадгалах гэж хичээж байгаа. Тэгээд өөрчилж сайн чадахгүй байгаа. зүйл гэх юм бол хоол хүнс би бас ер нь их цуглуулна л даа. Ер нь бол хоол хүнс их цуглуулад байдаг талтай. Гэтэл тийм хүн гэж харагдахааргүй л гоё туранхай бие гоё. Ихэнхдээ ер нь тэрийг би иддэг юм л даа. Аа за тэр ер нь тий зочид идэнэ. Орж харсан хүмүүс л их идэж байна. Тэгвэл та бас их хүмүүстээ бэлдэж л юм авах. Ер нь өгөх дуртай хүн юм шиг байна. За тэгээд мэдэхгүй одоо. За тэгвэл надаас яг үргэлжлүүлэн авч явж байгаа зүйл нь үргэлжлүүлэн гэрээ цэгцтэй байлгадаг. Тогтмол ер нь хичээл ном сонсонгоо дуу дуртай юмаа сонсонгоо гэрээ цэвэрлж байгаа хэвээрээ юм байна. А болсон юмнуудын хувьд бол шууд авах биш үнэхээр зайлшгүй хэрэгтэй юу гэдэг асуултыг өөртөө тавьдаг болчихсон юм байна шүү дээ. За тэгвэл одоо та ингээд нүүхдээ ч гэсэн арай цөөхөн баглаа савтай явж байгаа үр дүн нь та яг үр дүнийхээ хувьд таны сэтгэл зүй одоо хэр сэтгэл хангалуун байгаа вэ? Үр дүн энэнийхээ ард гарсны дараа бас мэдэрч байгаа мэдрэмжээс хуваалцвал. Сэтгэл дундуур юм бол ерөөсөө байхгүй. Тий яагаад сэтгэл дундуур байсан бол би энэ чи ингээ яриад суухад бас маш их чүгтэр. Зүйл болно. Тэгээд ачаа хэр их багассан бэ гэдэг тал дээр болонгуут арай жоох өөр ойлголт л даа, нөгөө нэг хэрэгцээгээ дагаад нөгөө нэг юм чинь бас жоох өөрчлөгдөж байгаа учраас гэхдээ ямар ч хэрэгцээгүй хэрэггүй юм гэж ер нь бараг байхгүй л дээ. Гэхдээ яг одоо надад энэ зайлшгүй хэрэгтэй юу гэдэг одоо зүйлсийг бас нэг хүнд их хуваалцаж сурдаг юм байна хүн чинь. Тийм нөгөө ингээд тас хадгалаал байхгүй ингээд за ямар ч байсан ингээд байхгүй болгоодох та үгүйдэх та гэл те ингээд хэрэгтэй үндэ бодчих. Тэгээд ямар сайндаа нөгөө нэг жигнүүрээ ингээд би хүнд өгөх гээд ингээд боогоо цааш нь хийцэн байсан чинь манай дүү өнөөдөр бууз гэнэт бууз чанж идэн бууз жигнэж идэн гээд ангуут нь тэгээ тэгээ гээд бууз их мах гарч ирсэн гэнэт өө жигнүүр байхгүй штэ гээд би тэгсэн чинь манай дүү юу гэсэн тэр хүүгийн дотор байж л байгаа штэ гинэ. Үгүй би найруулах чи харин хүнд өгөх гээд боогоод гадаа гаргачихсан гэ. Тэгсэн чинь юу гэсэн юм бэ айл юм бэ жигнүүрээ хүнд өгдөг нь яаж байгаа юм гинэ намайг тэгээ би ингээ хайруулан тав хүндээ л зүгээр жигнээд идчихдэг штэ гээд одоо гэх мэтчилэн ингээд тийм ингээ зайлшгүй ингээд тэг ингээд том байх шаардлагагүй гэж үзэж байгаа өөр юмар орлуулж болох зүйлсийг ч юм уу ер нь жоохон ингээд хүмүүст өгөх ч юм уу ингээд цэгцэлдэг тийм хандлагатай болчихсон юм байна гэдг өнөөдөр бас жоохон бодлоо. Хамгийн сүүлийн үеийн одоо мэдрэмжээс хуваалцсан. За тэгвэл яг одоо таны хувьд яг энэ номыг хэрэгжүүлээ өөрийнхөө амьдрал дээр тодорхой хэмжээний одоо үр дүнг үзээ явж байгаа хүний хувьд эмх цэгц гэдэг энэ зүйлийн тухай бодол одоо үзэл бодол хандлага ямар болж өөрчлөгдөв? Та одоо яг эмх цэгцийг юу гэж боддог вэ? Би ер нь энэ дэлхий дээр чигээрээ маш эмх цэгцтэй бүтээгдсэн юм болов уу гэж боддог хүмүүсийн нэг. Тэгээд одоо бидний нүдэнд ингээ харагддаг ямар ч утга учиргүй нэг жижигхэн зүйл ч гэсэндээ тэгээд өөр одоо хүчин зүйлд ингээд сайн нөлөө үзүүлээд ингээд оршиж явдаг ч юм уу те ингээд бид нар ингээ мэднэ штэ ийм модонд ингээд нөгөө нэг ийм модны ингээ өтөөд байдаг штэ. Тэгээ модны өтөө болонгуут зэрэг ингээд модыг ингээд бүр идээд ингээд өмхийрүүлэхэд ингээд хүргэдэг ч гэсэндээ тэгэхдээ нөгөө нэг юу лээ ингээд дараад нь эсвэл нөгөө тоншуул болонгуут бас модыг нөгөө ингээд ток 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 гэл бүр ингээ аймар цоолдог штэ. Тэгээ харангуут зэрэг заримдаа ингээ яагаад энэ өт байгаад яагаад ийм тоншуул ингээ байгаад байгаа юм бэ гэхлээр тэр өт болонгуут зэрэг модыг ингэж идэж байгаа ч гэсэндээ бас нөгөө нэг өт байхгүй болвол бас мод ургахад бас нөгөө нэг юу лээ хэрэгцээтэй бас зарим нэг зүйлүүд бас нөгөө нэг бүрэлддэггүй ингээд. Тэгэнгүүт эсрэгээр нь зэрэг тэр тоншуул тэр өтийг барьж идэж одоо ингэж идэж ингэж өөрийгөө хооллолонгоо тийг ингэж тэнцвэржүүлээд ингээ авч явдаг гэх юм ингээ хамаг юмыг одоо ингээд гэх мэтчлэн ингээд одоо ингээд бүх юм ингээд эмх цэгцтэй ингээд байгаатай адилхан тэгээд аль ингээд хүний нэг амьдрал дахь нэг эмх цэгц гэж байж штэ. Зүгээр нэг ингээд гэр цэвэрлээд гэр цэгцтэй харагдахаас илүүтэйгээр хэл ярианы хувьд юм уу тэ хүмүүстэй харилцах харилцааны хувьд тэ амьдралд хандах хандлагын хувьд магадгүй өнгөрсөн болж өнгөрсөн зүйлсүүдийг дор дор нь ингээд цэгцлээд тэ ингээд явах одоо тэр одоо зан чанарт суралцах ч юм уу тэ тэр талаар бол мэдээж нөгөө нэг ингээд зүгээр нэг юм гэр цэвэрлэх тухай ном барьчихаад ямар их олон ингээд тэ юм ярьдгийм бэ гэж тэгээ зарим хүмүүс бодож магадгүй ч гэсэндээ одоо энэ эмх цэгц гэдэг үгний доор орж болох маш олон сэдэв. байдгийн байна гэдгийг л ер нь ингээ маш их хэлэхийг хүсэж байна. Тэгээд Монгол их олон сайхан зүйр үгтэй штэ. Би чи одоо сүүлийн үед манай одоо өвөг дээдс чи ямар тийм мэргэн ухаантай тий. Зүгээр ингэж тийм зүйр үгнүүд нь ч гэсэн амьдралыг ямар их гүн одоо тийм философитой агуулгатай юм бэ гэдгийг ер нь тэгж маш их тийм гүнзгий ойлгож мэдэрч байгаа хүнийхээ хувьд ийм нэг сайхан үг гэдэг нөө өөдлөх айл үүднээсээ гэдэг үг байдаг. Тэгээ бага багаасаа сонсож өссөн. Тэгээ эцэг эх минь ч гэсэндээ байнга тэгж хэлж одоо өсгсөн. Тэгээ өөдлөх айл үүднээсээ гэдэг үгэндээ юуг одоо бидний эцэг эх бидэнд заасан бэ гэхлээр ер нь ингээд үүдээр орж ирэхэд л ингээд цэвэр цэмцгэр байх юм бол зэрэг тэгээ ингээд тэр айл ингээд эмх цэгцтэй, тэр айл ингээд дээшилнэ өөдлөнө гэдэг санааг ингэж гаргадаг. Тэгээд миний тэр талаараа миний тэр нь нэг талаараа миний тэр нь миний хувьд хөдөлмөрч ингээд байдлыг маш их илэрхийлдэг юм шиг эмх цэгцтэй байхын тулд хүнээс асар их хөдөлмөр одоо ингэж шаардлагаддаг байгаа байхгүй юу. Эмх цэгцтэй хүн амьдрахын тулд өглөө босоод одоо хоолоо идчихээд ингээд тэр дор нь ингээ аягаа угаах ч юм уу те. Эсвэл ингээд нэг юм одоо ингэж хувцаа эндүүдэд тавьчихангуутаа эндүүгээ одоо тэр дор нь хураагаад байсан байранд нь тавих ч юм уу те. Тэр чинь ер нь залхуурал гэдгийн эсрэг үг байгаа байхгүй юу. Ер нь бол хөдөлмөрч байдал гэдэг одоо тэр утга санааг ч гэсэндээ эмх цэгц гэдэг юм ингээд цаанаа агуулж идэг юм уу те. Ингээд хүн хөдөлмөрч байна гэдэг нь ингээд амьдрал ингээд аяндаа ингэж өөдөлж ингээд дэвшхийн одоо ингээд илрэл ингээд болдог байгаа байхгүй юу нөгөө нэг жаахан унтаатахыг жаахан хэвтээдхий гэдэг гэдэг гэцэг гизээр идэл нөгөө нэг ядуурал үүдэн дээр чинь одоо ирээд ингээд хаалга чинь ингэж хоосон ядуу байдал ингээд үүдэн дээр чинь ирлээ гэж үг байдаг шиг те. Одоо тэр зүйлстэй ч гэсэндээ одоо маш их хамаатай юм болов уу гэж бодож шít. Тийм шиг ер нь эмх цэгцтэй одоо ажиллаж хөдөлмөрч байна гэдэг яах аргагүй залхуу одоо хорог байдлын эсрэг үг гэдэг. Тэгэхээр өнөөдрийн хувьд ч гэсэн зүгээр нэг номны тухай яриад өнгөрөх нэвтрүүлэг биш. Үнэхээр хүмүүс ч гэсэн өөрийнхөө одоо сэтгэл зүйдээ ч гэсэн эмх цэгцтэй байдлыг, харилцаан дээр ч гэсэн эмх цэгцтэй байдлыг эргээд яг магадгүй энэ номыг уншаад голоос нь орхисон хүмүүс ч бас үзэж магадгүй. Гэтэл уншсан хэрнээ хэрэгжүүлж амжаагүй хүмүүс бас байж магадгүй. Гэсэн ч гэсэн тэг өнөөдөр бас аюу гоё ингээд гэрчлэл болоод энэ номыг уншаад амьдралдаа хэрэгжүүлэхэд үр дүнг нь амссан хүний хувьд хэлж байгаа учраас та ч гэсэн яг уншиж дуусгаагүй номоо бас дуусгаарай. Зөвхөн энэ ном гэлтгүй бид нар он гарахад он ер нь сүүл рүүгээ л шувтаг тийшээ хандаад байна шүү дээ. Он гарахад бид нар ямар ямар одоо хүсэл мөрөөдлийг зорилгыг урдаа тавьж исэн мэлээ. Ном уншихал ном уншихаа гэрээ цэвэрхэн байлгая гэсэн магадгүй тэг янз янзын л төлөвлөгөө гаргасан байгаа. Тэр болгондоо та бас эргээд нэг эмх цэгцтэй байдлыг нэг хараад үзээрэй. Хийсэн юмнуудаа ингээд чагтлаад үзээрэй те. Юун дутуу байна? Одоо ирэх 4 5 сартаа те яг юуг нь хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Тэгэлгүй яг хуу одоо ингээд энэ оног одоо талаасаа илүү гараад явчихлаа. Тийм гарчлаа. Тийм тэгээд хүн болгон өнгөрсөн жил манай одоо хөтлөгчийн хэлж байгаачлан өнгөрсөн жил он дуусахад те ирэх жил ингэж амьдарнаа гэд ямар нэгэн зорилго тэгээд тавьсан л байх те тэрийг дахиж нэг удаа цэгцэлж хараад харвал бас их тэгээд дунд нь байж байгаа л нэг ингээд ер нь бол ямарваа нэгэн юмыг ингээд тавьчаад дунд нь байж байгаад хэсэг явж байгаад нэг юм шалахгүй болоод тэгэл тэр чигээр ингээл яваад л байдаг талтай болохоор ер нь их тийм ном. Гэхдээ би нөгөө ном унших гэдгийн давуу талуудыг бас их ер нь хүмүүст их хэлж өгмөр л санагдаж байна л да. Тэгээд ном уншихад их олон сайхан давуу тал бий. Тэгээд нэгдүгээрт нь нөгөө нэг бага ангийн хүүхдүүд юм уу хэрвээ одоо юу ингээд дунд сургуулийн хүүхдүүд ч юм уу ингээ байх юм бол зөв бичих дүрмэнд ном асар их одоо боловсрол олгодог. Би ингээд өөрөө мэдэхгүй байх хугацаанд ингээд зөв бичих тал дээр ер нь маш их суралцдаг байгаа байхгүй юу. юм уншихаар тэгээ дээрэс нь үгийн сонголт гэдэг нэг юм байна. Ном унших тийм үгийн сан, үгийн сонголтонд асар их нөлөөлдөг. Тэгэх юм болохоор тиймэрхүү одоо илүү тийм одоо өндөр одоо тий соёлтой тийм үг хэллэгтэй номыг ер нь сонгож үр хүүхдээ уншуулах юм уу тий тэгээд уншина гэдэг нь тухайн хүний харилцааны чадварт ер нь маш их нөлөөлдөг. Тэгээ энэ нийгэм чинь өөрөө ер нь л харилцаан дээр л маш их тогтдог нь штэ. Хүмүүс чинь хүнтэй хэрхэн зөв ярьж тэ хэрхэн өөрийнхөө санааг зөв ойлгуулах вэ гэдгээс шалтгаалаад хүний амьдрал өөдөл дэвшлэх үү ахиж тэ урагшлах уу гэдэг ч гэсэндээ асар их нөлөөлж идэг. Учраас тэгээд номны ч гэсэндээ сайн талууд тэнд ингээд зөндөө л байгаа. Бага байхад бол одоо яг яаж хэлдгийг мэдэхгүй байгаа ч гэсэн бага байхад бол ингээ ангийн нөгөө самбарын дээд талд. Томоор сургуулийн үедэр ороход Ленин багш юу гэдэг байсан. Тухайн үе чинь социалист нийгэм байсан шүү дээ. Сур сур бас дахин сур гэх. <laughs> Тэгээд ангийн нөгөө нэг самрын дээд талд олонгуут зэрэг ном бол ертөнцийг харах цонх мөн <laughs> гэдэг үг байдаг байлаа. Тийм, бас надад бас санагдчихээн. Дээрээс нь бас хээрийн галуу өлгүүрнээс газраас хүний хүү манай Нацагдорж. Алдарт зохиолч манай ангийн хувьд тийм бас тэр үг чинь бага ангид байхад байдаг юм байна. Энэ үг нь болохоор дунд ангийн ангид бас байдаг гэсэн. Нээрээ аягүй гоё тэр мөгнүүд байдаг тий. Тийм, тэгээд жишээ нь ингээд бага ангид уншсан номнуудаас ном одоо 3 дугаар ангийн сурах бичиг дээр байдаг, 2 дугаар ангийн сурах бичиг дээр байдаг өгүүллэгүүдээ би одоо ч гэсэн санадаг байхгүй юу. Тэгэнгүүт зэрэг тэрэн дээр болонгуут нөгөө нэг ийм нэг түүх байдгийн. Тэгээд нэг худалч эмэгтэй гэдэг эмэгтэйгийн тухай нэг түүх. Тэгээд одоо амьдралд ингээд янз бүрийн тохиолдох болгонд яагаад ч ингээд тэр ингээд санаанд их ордог. Тэгээд тэр түүх болохоор явны тухай өгүүлдэг айгу тэнэг хүүхэн гэдэг худалч эмэгтэй тэнэг хүүхэн магадгүй ингээд санах байхаа манай үеийнхэн. Тэгээд тэрэн дээр болонгуут зэрэг ийм нэг хүүхэн ингээд нэг эмэгтэй ингээд ийм маш ийм гоё ингээд бугуйвч аваад тэгээд тэр бугуйвчаа ингээд найзуудтай ингээд гайхуулах санаатай. Тэгээ усаа авахгүй худаг дээрээ очиод ингэсэн чинь ерөөс ингээд хүмүүс анзаарч өгдөггүй. <laughs> Тэгсэн чинь нөгөө хүүхэн чинь нөгөө ингээд гэртээ гэрээ шатаагаад гэртээ гал тавингуутаа зэрэг оо манай гэр шатаж байна гэд ингээд гараараа заасан чинь тэр хажууд нь байгаа нэг өөр нэг эмэгтэй хөө чи ямар гоё бугуйвчтай юм бэ гэсэн чи чи аль хэдийн энийг харсан бол би юу гэж гэрээ галтчихээ. Яа. Гихөө одоо гээд нэхгүй ингээд тийм одоо юугүй ингээд бага ангийн сурах бичиг дээр байгаа штэ тэр чинь. Тэгсэн ч гэсэн ингээд нэг ийм жижигхэн одоо ийм хувийн одоо тийм одоо юу гэж бахархах сэтгэлээс болоод те ингээд асар том ингээд хохирлыг хүмүүс ингээд өөрийн амьдралдаа ингээд бий болох үйлдэлийг хүртэл хийдэг те ингээд тэр тухай ч гэсэндээ ингээд сурч болохоор л байгаа байхгүй юу уг нь бол. Миний хувьд бол анх удаа сонсч байна. Тэр нээрээ яг үнэн шүү, товч бөгөөд тодорхой чинь бас хүмүүс мессеж айгүй том мессеж байхгүй тий. Аа. Гэх мэтчилэн номноос их юм гарнаа. Тийм. Аль 3 дугаар ангийн уншсан юм хүртэл бүхэл амьдралдаа ингээ байн санаж байгаа юмнууд байна. Тэгэхээр ер нь бас сүүлээд ухаалаг утас гарч ирснээс хойш хүмүүс ном шагаахаас илүү утсаа шахаадаг болчихжээ. Тэгсэн ч гэсэн бас яг номоо заавал уншаасай гэж уриалах байна. Тэгээд таны хувьд бас яг юуны хувьд юу гэж боддог одоо e-book гэж яриад байгаа шүү дээ. Та e-book уншдаг уу? Цахим ном. Цахим ном уу? Цахим номны утга бол өөрчлөгдөхгүй шүү дээ. Юугаар ямар хэлбэрээр уншихаасаа шалтгаалаад тэрэн дээрх агуулга бол өөрчлөгдөхгүй шүү дээ. Зүгээр ингээд сонсдог номнууд ч гэсэн зөндөө их байна. Тийм, нийгэм өөрөө ингээд тэгэхгүй ингээд асар их ингээд завгүй болоод хүмүүс ямар нэг юм хийхдээ далимдаа яг зүгээр нэг цагт 2-3 юм зэрэг амжуулах. Тийм, завгүй одоо тэгээ тийм одоо шаардлагатай одоо нөхцөл байдал байгаад байгаа учраас л метронд явахдаа, автобусанд явахдаа тий ингээд сонсдог гэсэн ч эсвэл одоо гэртээ өөр ямар нэг юм хийнгээ одоо ингээд сонсдог гэсэн ч ингээд яг нэг цагт олон юмыг амжуулах гэж л оролдоод байгаадаа л яг нэг талаараа бол би их давуу тал гэж үздэг штэ. Сонссон одоо тэрийг ингэж e-book дээрээс уншсан, номон дээрээс уншсан гэдэг агуулга нь бол өөрчлөгдөхгүй. Гэхдээ мэдрэмж нь өөр байж магадгүй. Гол мэдрэмж нь өөр байж магадгүй. Ном унших юм бол магадгүй цаасан ном унших юм бол зэрэг ингээд тэмдэглээд те ингээд тэгэл зураад дунд нь ингээд хавчуурга хийгээд ч юм уу ингээд дараа нь ингэж эргэж харах боломжтой, сөхөж харах боломжтой. E-book-н дээр ч гэсэн дээр өөрийнх нь нөгөө нэг тэр таб юм уу тиймэрхүү юм байх юм бол зэрэг нөгөө ингээд шууд нөгөө нэг тодруулдаг ч юм уу тийм ингээд тиймэрхүү тохиолдол ингээд байна л даа. Тийм болохоор миний бодлоор тухайн хүнийхээ өөрийнх нь тэр нөгөө агуулгатай хандах хандлагаас л их юм шалтгаалах байх л гэж бодож ш. Тэрнээс аль аль нь энэ нь сайн энэ нь муу гэдээ ах юм байхгүй байх л гэж бодож байна. Ямар ч л байсан номоо уншъя. Одоо сүүлийн үед бол ном сонсъё гэдэг энэ шинэ хэрэг одоо хэрэглэж байгаа үг гарч ирээд байна шүү дээ. Өмнө нь бол хэзээ ч одоо магадгүй дээр үед ном сонсох хэр чи юу яриад байгаа хэзээ ном сонсч ирсэн гэх байсан бас сүүлийн үед юм хөгжөөд ном хүртэл сонсдог болсон байна. Тэгэхээр үзэгч та ч гэсэн сонсоод ч болов яг номтой илүү их нөхөрлөөсэй гэж хүсэж байна. За хоёулаа яриад байсан чинь нэвтрүүлгийн цаг аль хэдийн өнгөрсөн байна. Ямар хурдан өнгөрөөв вэ? Тэгээ анхны нэвтрүүлэг байсан гэсэн бид нар 8 сараа тусгай дугаарууд болгоод зочинтойгоо яриад зөвшилцсөний дагуу видео нэвтрүүлэг хүргэхээр болсон байгаа. Тэгээ танд ч гэсэн ирэх өдрүүдэд 8 сарын турш маш олон сонирхолтой номуудаар биднийг аялуулах байхаа гэж бодож байна. Тийм, би бас тэгж найдаад л байгаа. <laughs> За, баярлалаа. Тэгээ дараагийнхаа номын нэвтрүүлгээр, гайхамшиг ном нэвтрүүлгээр уулзъя. Түр баяртай. Баяртай..